Сандрал давгүй. Давгүй. За ингээд аль бие усны нэгдүгээр шатанд юу үзүүлэхэж аарэ. Окей. Ямар аа яа. Old school. Yeah. Агуул байна. Тэ жоохон сүүл рүү унчлаа те. Тэ жоохон хэмжээ жоохон бас авчих шүү. Тэн за миний хувьд бол чамд л эргэлзэхгүй байна. Нэгдүгээр шатан дээр бас чамаг бас нилээн бас онцолж харж исэн. Энэ шатан дээр бас нэг эргэлзсэнгүү. Окей. Баярлаа. Тэ бүх юм зүгээр төгс. Баярлаа. За орон төрөө хүмүүстэй бол тэ сайн байгаарай гэж хэлье. Сэтгэл маш өндөр байна. Тэгээд наага лайх хэрэггүй л гэдэг. Тэгээд санаа зовлтой. Шүтэн цэнгсэн.